өвчүү, толгой. Намар daarуул өвөл daarахгүй. Өвөл дарвал хавар дарахгүй. За ингээд манай таван цул бол нэг иймэрхүү маягаар гардаг байгаа. За илгэн ороомгүй хоёр сайхан илгэн. Хоёр ороом. идэх. Өвөл идэг нь ямар учиртай вэ? Сусан дэж. Хоёр зөөдрүүлж яахгүй юу? За сайн байцгаана, өнөөдрийн мэндийг хүргье. За тэгээд жоох орой өглөөдөө одоо сэрүүн болжээ. Яалтчгүй намрын сэрүү орсон бол та. Уул нь бол өдөрт чинь бас 9 сар гаргаад чинь бас гайгүй дулаахан халуун өдрүүд, бас налгар намрын өдрүүд болдогсон. Энэ жил нилээ эрт жоохон сэрүүхэн болоод байна уу, яагаад байна? Сэрүүхэн байгаад байна. За манайх нэг 10 сарын 1 хүртэл цусан дээрээ ажиллаад, за тэрнээс хойш дархан руугаа орж, за дарханд нэг хоолны газар энэ жил ажилуулах бас ерөнхийдөө нэг жоохон санаа өвөрлөөл байгаа. Тэгтээ нэг яарахгүй байгаа. Болохгүй бол тэгээд сайхан бууз банш Монгол сайхан зоогныхоо захиалгыг аваад гэртээ бас өрхөөр үйлдвэрлээд явчихна гэж бодож байна. Хүүхдүүд баг нялх байгаа учраас бас болохгүй байна. За тэгээд та бүхэн маань бас дараа дараачийн бууз банш, өвчүү, толгой, таван цул, за иймэрхүү монгол зогнуудаа бас захиалаад дархан готтой бас хөргүүлж аваад бас халуун найр нь бас зооглох боломжтой болох нэ гэж бас бодож байна. За оройн сэрүү За орсон тэгээ байна. ээжийн маань сайхан таван цулаа хэрхэн хийж байгаа. Хоньны гэдэс хэрхэн сайхан цэвэрлэж Оройн сэрүү орсон тийм арилгаж одоо янзалж байгаа бичлэгийг та бүхэнд сонирхолъя. Муусаад байгаа. Намрын сэрүүн болсон. Сэрэн сэрэн болчихтэй. Намрын сэрүүнд даарч хөрцөө гэдэг үстэй гэж. Намар daarуул өвөл daarахгүй. За. Өвөл дарвал хавар дарахгүй. Тэр өстөн. Тийм хууч үг байдаг юм байж. Байхгүй. Намар өсөл байдаг шиг. За за. Өө за юу хийгээд байна ээж? Энэ илгэн юугийн хямын хэр. Илгэн хямаа их гээл. Хараад өсөрт наалдаа. Өсөрт наалдаад. Нөгөө манай жижиг ширээ мэрэг хүмүүс ирцэн гадуур хоол унд гээд. Илгэн юунд тавьчихад шүү. Том ширээ нахгүй. Тийм. Томтоод. Жижиг ширээ нь гадуур нөгөө шовгор могорт орцсон. Том ширээ нь гадаа хүмүүс зоог бариад жоохон ширээ байхгүй ингээд орон дээрээ тавьсан сууж байна. Хүмүүс байгаа учраас тэг ийм сууж байгаа шүү. Орч өссөн наа. Нааран дээр. За за ээж тэр ч ойрд нөгөө хуучнараа аялаагүй дээ те. Базарка ноён юм ингээл сайхан Тэр төөх амар амартай. төөх ярьдаг байсан. Өсөө. Дээр үеилүүгээ ойрд аялаагүй шүү дээ. Нэг аялах юм шиг үү. Аялахгүй дургүй байна. Хямтай. Тэ за дээр үе чи яадаг байсан ээж иймэрхүү сайхан юу хийж зооглодог байсан одоо. Таван цулаа. Дээр чинь. Таван цулаа сайхан зооглодог байсан. Таван цулаа зүгээр гоё. Тэгээд чамдгүй яг хөө дээдүү мэдүү янзсан мач ихээр яг энийг харин их яадаг багш. Яг энэ одоо ирээлж гэдэг юм билээ Би шүү. ирээж гэдэг юм манайхан ч одоо та нар хям би ч одоо ямар ч нэр юм мэдэхгүй. Говьалтаа одоо говьалтаа нутгаар ал юу гэж хэлдэг байсан ээж? Энийг одоо мэдэхгүй ихгүй шүү дээ. Хийхгүй юу? Тий. Яг хөө нэг шогож шогож гэж дээ сорсол гэж. Шогож могцог болвол хийн. Эдгийг түүхэн шүүрхий дүү зоглохоор Гоё. хамгийн тий. Хар аргацгаар бас муухай яг Муухай, муухай. онцгүй. Шүүрхий нэх гоё. За наа чи одоо ингээ олгоон дотроо хийцэн байгаа тийм ээ? Ингээ олгоон дотроо. Олгоон дотроо илгийн сайхан жижиглээд Энэ ёстой гоё шүү дээ. сүүл хийгээд. Чачаад сүүл хийгээд. Сэмж Сайхан хийгээд. Нэмхэн гоё сэмжин хийн. Сэмжи нэмэх зузаанаас нь хийдэг үү? Зузаанаас хийхгүй. Аа зөв. Тэгээ ийм сайхан одоо хямар хумыг юм болгож чинь шүү дээ тийм ээ? Тэгээ сонгон сарим. Сонгон сарим өөрсдийнхөө амтлагаагаа хийгээд. Миний юу хайж миний боодог юм аашаа явуулах. Энэ утсаар юм уу? Нийт хэцүү утас мөн үү? Муу юм уу их чээ? Энэ дээр миний нийт нэгсэн утас авчих. Тумбанд ор. За ингээд манай таван цул бол нэг иймэрхүү маягаар гардаг байгаа. Энэ ингээд жаахан ингэж их чадхахар болохоор хагараад байдаг байхгүй юу? За Сулвтар хий. за Сулвтар хийж. За энэ юу? Ингээл жонх. За жон гургалдаа байна тийм ээ. За сайхан жигчээ. За багцтай. За нөгөө нэг илгэн ороомог хям наваа нэж. Илгэн ороомог Тэр наваа. хоёр чинь биш үү? Илгэн ороомог. За илгэн ороомог. Хоёр сайхан илгэн. Хоёр ороомог. хийж. За энэ ингээд сайхан сэмжинд нь ороодсон байна уу гэж. Сэмжинд нь ороогоод өлөнгөөр ингээл. Өлөнгөө бол утсаар ч ингэж. Утсаар ч ингэж хийж байна. Ходоодондоо цусаа хийгээгүй. Одоо энэ хоёртой ингэж. Одоо жицраандаа их юм. Энэ нөөгөр ингээд ингээ өчтөө шүү Мм за дээ. Ингэхээр энэ хөвөрөхгүй. хөөрөхгүй. Уртын нэг очтой. За за за. За одоо жицраандаа усаа юмнууд авчрах уу? Одоо амсар хэрэгтэй. За амсар. За. За давс гурал хоёр авчирсан хийжээ. Сонгоно хийчихсэн. Сонгоно хийчихсэн. Сонгоно хийсэн. За гурил хийн. За гурил идэг нь ямар учиртай вэ? Сусан дээж. Хоёр зөөдрүүлж яахгүй юу? Зөөдрүүл. Тийм, гурил гурилгүй юу чинь яах аргагүй бол. Аргу. Аа Гурил зөө. хийчихэр гоё. Зөөдрөн. Гуриланд өндөг хийдэгтэй л адилхан юм байна тийм ээ. Чухам. Өндөг хийж болох болов. Зэх юм. Монгол Монгол. ясантай гурил байл. Монгол ясанд байдаг юм аа гэж. Аа тэгээ жаахан Жаахан давс хийж амт оруулна тийм ээ. Тий. Мм. Давсгүй бол Жохон сулбаах уу. тийм. Тэгэх юм байна. Сонгоно ойлоо хийчихсэн тийм ээ. Хийчихсэн. Сонгоно харуулсангүй. За яах вэ? Ерөнхийдөө юм нөгөө нэг цусны одоо өтгөн байдэн шүү дээ ээжээ. Тий. Нөгөө нэг нүж илүү. Тий. Тэрнээс илүү шингэн нь илүү гоё амттай. Шингэн бол. нь гоё шингэн чинь. Шингэн цус Тий. Сая энэ гөөний бүгдийг хайчлаа. шингэн цус нь илүү гоё амттай бол. Шингэн цус. Шингэний нэг энүүнд хий. Энүүнд хийхээр гоё юу шаваа болдог байхгүй юу? Ходоодондоо их. Тий, одоодондоо хий. За. За боронко ярих уу ээжээ? Боронк ихгүй байна. Дөрдгөө юм уу? А шууд хийчих юм. За шууд хийчихнэ ээж. Ходоодон дээр нь хэр их хэмжээний цус хийдэг вэ? Хэмжээгээр нь хийчихнэ. Том жижигээс Хийвэл хагалаад хагалчихна. ходоод хагараад айл гэдэг дээ шүү дээ хүмүүс чанахаараа. Баяжж байгаа. За баяжчихж байгаа тэн тэмдэг үү? Тий. Ходоод хагарчлаад гэж тэ одоо баяжчихнэ гэх тэ. Тоогоо дүүрэн баяжлаа. Сайхан бэлэгшээдэг байх нэ. Тэгж Чатранд ер нь жоохон цус орох уу? Тэрүүнд баг орно шүү. Бага орно тэ. Энэ ер нь болцсон байна. Болцсон. Жоохон солбгуур байна уу? Уус тэгж хийх үү? За энэ бол ер нь өнөөдрийн гаргаж янзалсан хязаалан одоо 90 хоньны таван цул байна да ээжээ тийм ээ ээж. Хязаалан 90 хоньны таван цул ингээд сайхан янзлаад бэлдэж байна. Хоёр илгэн ороомогтой, хоёр илгэн хямтай. За ингээд хийдэг байгаа манайх. Тэр илгэн хям нь тэр байж байна. Илгэн ороомог нь тэнд байж байна. За гургалдаа сэмж за зүрх уушиг. За одоо чицрагийн ихээр л сайхан дүкхийг л гараад ирнэ дээ, тийм ээ. За тэгээ гүзээ нэ. За гүзээгээ зумлах гад тэр Гүзээгээ зумлана. зумлна. Тэгэхээр энэ тоогоо дүүрээд байна. Тэгин. Тэгин. За би нөгөө юу байгаа. Энэ амар юу юм бэ нэ? Урт урт. За хагалаад янзлах уу. За хийж тусалчаад эргээд уулзцгаая. Тэгэхгүй бол би нөгөө утас байршуулдаг юм байдгүй учраас байхгүй байгаа учраас Өлөнгөөр нь. болдог ба. Нэг гараараа ээжтэй туслах уу? Энэ туслах юм байна. Байхгүй. За за. За ингээд өө ямар 2 3 тийш нь. За бас наадах гэж орооход бас Тоогоо ингэж орно. жоохон учир зүг байна уу гах гайгүй юу? Зүгээр тойруулаад байхад болох уу? Тойруулахгүй энэ Бас учиртай. Учиртай юу? За. Эний ч одоо доогуур нь цус нь гарч ирэхгүй юм байна. Аа цус мус нь гарч ирэхгүй асгарахгүй. Мм. Бас нэг жоохон төгссөн Оо маягтай. тий. Мм. Тэгээ одоо дээр нь өөх тавина. Өөх юу сэмж үү? Өөх сэмж. Мм. Тэгээ Нарийн сэмж тавих уу? Зузаан сэмж тавих уу? Нарийн сайхан юу нимгэн. Нимгэн сайхан сэмж. Мм. Мм, энэ их урт аягаар мод чих төвхтэй. Жоохон хугалах уу лаа? Дараа нь уулчих. За дараа нь хугалах уу? За дараа нь гинэ ээж. За ингээд энэ наашин цааш нь ингээд Наашин цааш. давуулж ороо шүү дээ. Жоохон төгссөн маягтай тийм ээ. Нэг талдаа юм хүм хожсон маягтай байхгүй. Хүм хөө. Зөв зөөх мөгөөл хойсон тараасан. Намсрыг айл тавьдаг. За. Айл одоо ингээ нэгдсэн чин дээр үед бүгдийг айл тараана. За. Саахалтай айл руугаа бариад гүнштэй тавган хөрхэн жоох бай. Хөөхөн тавганд нэг жоохон жоохон мичээл гүйдэг байсан Тийм шүү дээ. би чин нэг нэ хилэнц нүглээ хуваалцж байгаа юм. За. Энэ малынхаа хилэнц. Аа, малын мал гаргах чи бас амьд асалж юм бас. Ерөнхийдөө Тэгэж одоо хуваадаг. одоо лам одоо лам юунд одоо буддын шашинд бол одоо юу үст нүгэл хийж байна гэсэн. Нүгэл нүгэл. Тэгээ тэрийгээ сайхан нүглээ хуваалцж. хуваалцаад. Тэгээд ингээд олцсон да. Тэнгуут нэг хөөрхөн нөгөө хөр шайлууд нь бас сав хоос явуулахгүй. Гоо явуулахгүй Хөөхөн хүүхдээ чихэр 20 мэх. мянга төлөгдөг гээд. За. Тэр гидс юм хүм оруулж ирсэн хүүхдээ 20 мянга төлөгдөг гэ гардаар нь ямар ч байсан нэг ааруул мааруулаа тавина шүү дээ. Тэрээс Төмсөө одоо хийчих. Тэгээд одоо наадах чинь хүмүүс нь ирж байгаа шүү. Одоо цаг нь болоод. Юу болоод, юу юу хийх барахгүй байгаа юм уу? Хүү нэг өвчүүд болгоод л барахгүй. Йоо хүүхий. За юу яа даа нэж. Цусын хийчихэд олчлаа. Оо цусын хүмүүстэй. Тий. За хүмүүст үйлчлээд ирэх хооронд Доор нь- ээж мэс доор нь доор нь хийж цус мөсийн тий. зутгачжээ. Ээ, Яагаад багш. тараагаад байна вэ ээж? Дараад ирсэн шүү. Нэг талаас нь тарааж гоё яаж гинүү те. Тий. Аа ингээд яхан чатгахар хийхгүй. За ингэсгээд. За ингэсгээ жоохон сулбгтар гэсэн үг. Сулбгтар байвал гоё. За дүүрэн болохоор Хагарах магадлал нь өндөр те. за болчих. За болчлаа. Ингээд чатраа хийхийг харж чадсангүй. За, за. Тэгээ тэгээ бороо. Цусаа игээд оо борон хийж байгаа цусаа игээд. Тэгэхгүй бол энэ дэс орж ирэхгүй. За болжээ. За.